Домгийн шүүр гэж Батмөрийн наадам хэллээ. Тийм манай Одоо бид шууга авах гай юу шиг. За. Үргээс шууга авах гэж. Батмөр сумын маань одоо 101 жилийн Баяр наадмын барны уралдаан эхний өдөр нь явагдаж байгаа. Тэгээд ингээд хоёр найзынхаа хамтаар Өвөр худаг гэдэг газар руу очиж байна. Тамаа саруулж жолооч найз минь ингээд байна. Хүүхд яцэн. Гэтэ дурдлын биш юм. Тэр саруулын хадам барьчихтай бас мэдрэмжтэй юм аа. Одоо хүүхд нь уйлаад байсан чинь миний охин 50 найзуудтайгаа машина барь гэдэг. Хүүхдийн урдлын машин руу аваа суучлаа. Гэтэ стил тэр одоо юу болж байгааг хүн мэд. Юу л болов болог гэж ээж нь аваа суусан. Хадам ээжд нь бас баярлаа гэж хэлье. Зам бол гэхдээ амар байна үнэндээ. Саруулыгаа хэр сайн жолооч вэ гэдгийг одоо бүгдээрээ хамтлаа харъя. Тэ. Чи нэр дээлээ авчирсан юм уу саруул? Ямар өнгийн дээл авчирсан? Бич. Чи дээлээ хэдээр авсан бэ? Нөө намайг нөө бэр гоохот Бэлгийн замаар юм уу? бэлгийн замаар. Таны наа зүүцсэн байгаа алтай юм чи бас бэлгийн зам уу? Хэдээр авсан бэ? Энийг энийг түрүү жилийн амралтын мөнгө авсан. Сая 600. За таны сорвонс чи хэдэн төгрөг вэ? 60. Таны наад хомс чих гоё харагдаж байна л да. Хомсоо хэдэн төгрөгөөр хийлгэсэн бэ? Энэ нөгөө манай бас оюука хичээн л хөдөлгөөн. Тэр тэр харж байна гэсэн мөрөгчий. Хүү яагаад тэр машины гүпэр юу юу бодоо болсон баха. Таны өөрөө чи бас сормос чи ямар гоё юм бэ? Хэдэн төгрөг вэ? Минийх 50 мянган. Йоо гоё юм аа. Гэхдээ стил би сормосгүй. Аа ёо. Зураг уу? Мөнгөчин гараа явж байна. Сарвал гараа явж. Ямар ямар хүчтэй гарч явж байна энэ сарвал чи ууралсан юм шүү. Аа тэг. За маа сарвал нэг нэг бичих нэ. Йоо. Яна саруулаа найз сандраад байна. Яна. Би анх удаага яг ийм эрсдэлтэй замаар ингээд туршлахгүй жолооч тавьчих. Үу тэгтээ ямар гоё юм бэ? Зүгээр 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 ерөөс амар биш вэ? Сарлаа. Сарлаа. Хал зогсож байна. Бүсээ зүгчдэггүй. Найс бүсээ зүч. За. Зогсож байгаа юм байна. Найс. Сарлаа. Миний чадна. Чи зүгээр Чаднаа. Тийм, чи чаднаа. Уу юу да. Оо зүгээр зүгээр. Дуулаарай бабаа. Дуулаарай. Сайн сайн байна уу? Улаанбаатар минь. Сайн сайн байна уу? За ингэ нөө сандарсан хүмүүс чинь ингэж дуу дуулах юм аа бас тэгээд. Яана. Гэхдээ миний найз ямар мундаг юм бэ ингээд буучлаа штэ бүхс чангарч штэ. Тийш амишээ байгаль хараач штэ. Ийм сайхан бэлэгдсэн өдөр. Амьдрал сайхан биш үү? Баян хангаа минь бидрийг бас түшиж байна. Эрэгтэй л энэ бүр явахгүй биш. Өө тэг мэдсэн бол зүгээр доогуураал явчихдаг гэж тий. Гэтэ ийм зам туулна гэж бас бодоогүй сте чи. Бодоогүй би бол. Хоёрын хоёр найзынхаа амийг наа. Хөө тэр яах вэ? Тэр уучка хажууд явчихсан бол яах юм бэ? За ингээ маань саруул маань амжилттайгаар Бартад замын саадыг давлаа. Гэхдээ бас бүхс чангарлаа. Гэтэ би саруулд итгэсэн. Итгэсэн итгэсэн. Амар гоё. Итгэхийг бол найз нь бол аминдаа хартай шууд буугаад Алхаж ёо. алхаж яа найз заа зүр өхмөрөөрөө чи ганцаар өгөх гээл байж. Гიშгээдэг миний найз. Сайхан уртын дуу дуулаа гიშгээдэг. Э хорон тали. За хурдан мартад нь ирсэн да. Оо энэ хаа. А? Дада юм уу? Үгүй, ингэж баярлалаа юм уу? Ямартай наадам болж байгаа газраа хүрэлцэн ирлээ. Тэгээ найзуудтайгаа сайхан явж хуушур их зорилттой ирсэн. Бас би чадвал морь унмаар байна. Морь олгоо. Морь олгоо. Тэгээ олон сайхан залуучууд энэ ганц морь өгчих байсан. Ийм гоё газар байт юм байна. Би ч одоо анх удаага яг одоо морины наадам болж байгаа газараас хурж ирж үзэж байгаа. Яванда гоё үсээ гоё шуучи. Тэгтээ ингэсгээд гутал юм улаан гутлаа өмссөн. Балеринага үлдээчих. Арт ингээ морьтой өмс. Наваад ярьчих үү. Тэр ямар гой гой хувц өмссөн юм дээ эдэр чинь. Наасан ч гоё харагдсан. Царайлаг царайлаг. Монгол залуучууд чинь тэгээд гоё дээлэн өмсөд ирэхээрээ царайл бүгд царайлаг болчих юм дөө. За энд чинь ингээд наадмын асар болон гэр асар байгаа шүү дээ. Энд ингээ өчнөө олон морь малтай хүмүүс. Энийг ч одоо сайн тоглолтог байж тээ. Мянгаар таван шарах гар. Шил аваарай, шил аваарай. За энүүгээр одоо майхан биш юу гэдэг лээ. Зонтог, малгай. Над юу ч харагдахгүй л юм л та одоо юм. Дөрөв баригдаа, дөрөв анхтай баригдаа. За энд бол нөгөө нэг Азод гэдэг тоглоом явагдаж байна. Азодоос үздэг байсан. Гэтэ ерөндөө сумандаа бол таньдаг бас хүн байхгүй болчихжээ тий. Энэ хуушурны наадмын хуушур гинэ. Хамгийн анх нөгөө наадмын юу гарч нөгөө нарагийн хуушур гэж бичсэн байдаг. Тэр чинь бас айгу од олж исэн. Одоо бүр энийг ингээд бүр маркетинг олгоцсон байна шүү дээ. Энэ нараг чи хуушураас илүү першгийн илүү гоё амттай байсан юм аа. За энэ тийш ерөөсө хуушур айгу хомс байна. Яг гой гой хуушууртай газар наалга. Өмнө нь бол морьтой хүмүүсийн дунд явахдаа жоох айдаг байсан. Одоо жоох айхгүй. Хөөх ямар гоё юм бэ? Сайн уу агшаа гэж тэ чамайг. Ямар гоё сонсогдсон юм бэ? Манай мөнх саруулыг найзаа биш найзааг нь багшаа гэж шít ямар гоё сонсогдсон юм бэ? За нараагчийнхаа хуушурыг нараагчийнхаа логонд ор идчихье. Санаагч руу хуушур өнгө өгчих хөө. Сараагч руу надад спонсор хийгээг байгаа шүү. Нараагч маань ямар олон медаль аваа вэ? Алдар дахин од юм уу? Хамгийн ихнийх нь Хүндэт тэмдэглэл. Арс марсын таних мөн. Анага үсч, учка, учка, учка. Учка анага үсэрэ. Данага үнс. Аа, үссэн. За, за үсэрэ. Данага үнс. Мм. Чи ямар гоё үнэртэй. Тэр хөөсөн чихрийг жоохон бахтай их авч иддэг байсан тий. Амар заваан тий. Заваа, заваа. Аа, манай сумын хуушур гарсан. Тэр амар халуун байна. Доороо энийг тавьж. За, ийм сайхан уушур байна. Нар сарн гэрэлттэйгөө сайхан уушур байна оо. Cheers. За cheers. Cheers. За мэ. Баба. Оо баба, нара баба. Баба. Баян тавшин нөө. Хоёр яхаа газ дундаа өгөх юм. А хуушурн дээр шуугна. Тэр нь ягаад Газ дундаа. Би газтан давд гэсэн юм аа. Манай чимгээгч амар лаг юм зарнаа тий. гасаа Потрихоо өгч гасаа өгч морины хүүхдүүд амар гоё амар гоё юу ячнаа. Юм за юм засчнаа. Оо тэгсэн юм юм байгаа юм чи аваад идэж байгаа юм чи. нөгөө нэг юун дээр нь твшин дээр нь хараад ундаа мундаа аваад газ буухгүй. Газ буух. Хоёр хуушурнд яг чадчих шүү. Яг нэг хуушур идэл тулчих шүү. Халуун дээрээсээ хоолд ордоггүй шүү. Харин тий. Чи ерөөс хараад хөхүүл агаад ер нь л өөртөөхөө өмнө идчихсэн хэмжээнээс их идэж гин үү? Эсвэл зүгээр хуучин байна уу? Их их идэж гин үү? Би бас яг хэлдэг байсан. Ойр ойр хүлзээд байдаг шүү. Харин тий. Тэгээ би чи бүр гармаатай яг адилхан тавг нь нийл нийлээд шууд идчихдэг байсан. Гармаа хайр чи бүр надтай адилхан иддэг болчих гэж шоолоод нэрээ арсан чи гармаатай адилхан иддэг болсон. Угаас яагаад ч үгүй цаанаасаа өсөд. За одоо наадмынхаа төв асар руу явах гэж байна. Төв аймгийн Батсанбар сумын засаг даргын тамгын газрын нэрэмжит асар тэнд бол сайхан харагдаж байна. Тэгэд морь зур байвал морь зураас гуйж унаа гэж бодож байна. Одоо сайхан нар мар гарчвал нараа ийм гоё тал. Тэг өнөөдөр бол яг манай Буйкагийн төрсөн өдөр л дөө. Гэхдээ яг Буйкагийн төрсөн өдрийг энэ дүүхэн тэндээ ингээд хуушураар тэмдэглэчлээ. Цаа чи ажилтай байгаа гэсэн. Тэгээ орой яг хуу найзуудтайгаа тэмдэглэчин гэсэн. Тэг би өнөөдөр ингээд нөгөө лүкэрээ яг ийм улаан дээл өмсөөд тэгээд ийм шилээ зүгээд энэ гол нь энэ улаан пүүз өмссөн. Тэгсэн чи одоо ёстой миний гутал ёстой новшулж байгаа шиг байна да. За сайн байцгаана уу? Бацүмрийнхаа асарт ингээд жоохон суугаад нэг Арын албанд нь ажиллаж байгаа тий. Наадам сайхан гэж нүг утсан бүржүүдээ. Сайхан над чинь үү? Сайхан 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 наад чинь. Зөндөө хүмүүс байгаа. Өнгөтэй байна шүү дээ тий. Өнгөтэй. Сая одоо энэ сая морь гарцсан байгаа одоо. Одоо ямар морьдод? Одоо их нас ирээ тэгэл. Их насаа? Одоо ахаад нэг нас явна. Дөрөв нас яваад дуусаа тэгэл. Болно да. Би тэг сая нөгөө юуны замаар ирлээ. Аль замар ирсэн? Нэг уул муул давдаг амар зам шүү. Энэ талаар энэ талаар. Тий. За за. Мэлэн өндөр зам байна. За сэтгэл ямар байна та хоёр? Гоё юм уу? Гоё юм. Гоё морь харлаа. Яг ирсэн чинь морь ирж байна. Хязгаалаа орж ирж байсан. Хязгаалаа орж ирж байна. За гоё юм гоё юм. Одоо ингээд хоёр мөрийн дараа явна да. Миний аваа нь дээд мэл өсгөсөж байгаа. За эндээс. За за сайхан надаараа багшаа. За. За эдээгээ явчих. За одоо явъя явъя. Энэ тэр тэр тэнд ингээ галт тогоон юм шиг байна. Тийшээ галт тогоон байна. За тэгээд хөдлөе доо. Ингээ зур дараалах гэсэн чи би жигдчихэв. Гарны ямар төвхгүй байна. Миний харгу. За, а жоохон цайлмал гэж. Уус цаан цайлах чинь. За болсон уу? А нүүр чинь тооцоо. На талбай дээрээ нэг ингэсгээд өнгөрч байна да. Тэгээд морь олдвол олдоод, олдохгүй олвол олдохгүй. Тэгээд энэ удаагийн наадам дээр эхний өдөрт нь л оролцож чадхаар байна. Тэгээд дараагийн өдөрт нь бол ялтчгүй. Хуримд хүний хуримд явах гэж байгаа болохоор хүн өрсөн учраас хүндэтгэж явах ёстой. За энэ ч яг ийшээ харуулах бол сумын маань баяр наадам ингээд эхний өдрөө өргөн үргэлжилж байна. Дахиад нэг 2 3 нас морьд явчаад энэхүү арга хэмжээ маань дуусна гиндэ. Ой сайн байгаа. Тэгээд таньдаг хүмүүстэйгээ бас таарах юм аа. За тэгээд нэг өдрийн влог энэ хүрээд бас өндөрлөг шатандаа орж байна. Тэгээд одоо морь ямар ч гэсэн унана, морь олдвол унчий гэж бодож байна тэгээд. Сэтгэл ямар байна? Гоё юм уу? Гэтэ халуун байна. Тэгэхээр ямар ч гоё шороо мороогүй. Харин ер нь бол дайггүй байна тий. Яг бороо дарсны дараа ирсэн юм байна юм шиг байна. Амар яг гоё шин. Ямар ч би тэгэд эрэхтэй бол морь үдчихэд ирсэн тэгээд. Bye. Уучкагийн инээдтэй царайг харуул. Царайг. За ингээд нэг дүү хүүгийн Морийг авсан. уурлаг үстэй. Дүү хүүгийн харагцсан цаахар цэсмийн морийг унж байна. Тэгээд дүүдээ баярлаа. Тэг чинь Батсанбар сумын сургууль мургуул сурдаг үгүй юу? Тэгэхээр ингээд хүүтэй. За энэ жил төсөө төгссөн нэг сайхан хүү байна. Тэгээд баярлаа. Тэгээд мориносоо одоо бууя морь унах болчихлоо болчихлоо. Ари бууя яаж унах вэ? За энэ талаас нь буудаг байгаа. За баярлалаа сайхан мөн яасан гоё морь үү. За за хандсан уу? Сэтгэл санаа цадлаа цадлаа. За за за. Сайхан сайхан. Баяр үргээ. Гэтэ би чи мориноос айд юм шүү дээ. Наадын үйл ажиллагаа энэ хүрээд өндөрлөө.